Сайн байцгаана уу? За, өнөөдрийн бидний ангийн хамгийн эхний аялал эхэлж байна. За, тэгээ очиж байгаад харуулъя. Камерт байгаа юм. За, манай үзэгчд рүү мэндлээрээ. Чамаар дагуулал хараад байна. Яна анда чи өөрөө гараа. Чи өөрөө гараа. Аймар балаа. Балаа харахгүй өөр харагдчихсан. За, ингээд бид нар одоо угаалгандаа явах гэж байна. Тийм. Аймар хүйтэн өглөө байлаа. Аймар даараа. Морь унтаа. Тийм. Чадахгүй ч гэсэн унахыг оролдож үзнэ. Харин ч одоо заална, морь унд сурна. 8 сул төгсөн заяа одоо энэ цагаар. Өө ийм л юм да. Тэгээ бид одоо хүлээж байна ангийнхныгаа. Цосын автобус ингээд буугаад байсан шүү дээ баг. Тэгээ үс аймар сонин харагдаж байна уу? Тийм үү. Тэгтээ одоо гэдэг яах вэ? Тэгээ тийм байна. 2025 оны сүүлийн зугаалга хийх гэж байна. Сүүлийн зугаалга биш шүү дээ. 25 оны сүүлийнх. Тийм шүү дээ. Аа, 25 оны сүүлийнх. Сүүл тэгэхээр зугаалах гэдэг юм. Яасан ч яах вэ? За. Тийм ээ. За, тэгээ ирэхээр нь уулзъя. Bye. Түр bye. Гоё аялцгаая. Гоё аялцгаая. Оо. Ээ, За, яасан бол яасан бол юу асуух вэ? Хамаагүй яриач. За, сайн байна уу? Өнөөдөр зад авнаа. 12-ийн В-гийн мөнх эрдэнэ байна. 12-ийн В-гийн инх юм Та байна. нар намайг таньдаг байхаа. Таньдаг байх. Өнөөрөө бүгдэнд чи хайр үзлээ. Маа мөнх За, тийм баг нэ. Том гартай гэж. Юу гэсэн том гар. Том гартай ер нь бол том гар гэсэн үг заяа. Баруун гар чиний духан дээр. Та Гинэ. манай бол анх хоёр өсгөөс өмсөн. За, чи юм яар. Ярих юм байхгүй. Ярих юм байхгүй шүү дээ. Өлж өглөө. За, ингээ манай влог дууслаа, баяртай. Магартаа согож. 16-аас. 16-аар чи юу байсан юм? Энийг авсан юм. Энийг яхаар авдیں۔ Энэ авдах юм уу чамайг? Энэ чинь нөгөө жоох хүүхдээ авахуултын дандаа. Би дандаа авдаг, аймар хэцүү. Яг үнэндээ би л очиж авдаг дандаа. Яасан муухай юм бэ? Андаа. Андгай. Андаа. Санаж авах хэрэгтэй шүү. Охидуудыг хардаа гэрээс нь очиод авах хэрэгтэй байхгүй юу? Монголын хамгийн царайлаг хүнд байна. За, өнөөдрийн нэвтрүүлгээр гадаа хасах хэд байна? 10 11-ээс эхэлж байна. Ер нь хасах 23. Бид хоёр одоо өмнөд Солонгосын Лас Вегас хотод. Тэрийг Солонгос Лас Вегас. Чаа хэн гэдэг вэ? Ишиглэн. Ц Ц Ц. Наа чи хоол. Аа, тий. Хэддүгээр ангийн? Маань яаж шүү. 11. 11. 11 гэсэн толгойд өгсөн ш. Биш 11. Найз чи. Чи хэддүгээр ангийн? 12. 12. Ийм байж та. Дүүтэйгээ явж байгаа. Дүүтэйгээ явж байгаа. Чи цэцэрлэг Өөр үү? Цэцэрлэгийн. Цэцэрлэгийн ороод дөнгөж 2 жил. Чи 8 дугаар цэцэрлэгийнх үү? Манай дүүгийн анги шүү дээ. За, сайн уу. За, манай ангийнхан ингээ 12 дугаар ингээд төгсөж байгаа болохоор анхныхаа аяллыг хийж байна. Ингээд бүгдээрээ сайхан аялаарай. За, аялал дээр очиод уулзцгаая. Аа. Морь уны маргад надтай бооцтой орлно гэсэн. За, маргадад хэлэх үг байна уу? Битгий унаа хүчээрээ өгшөө. Йоо. Тэр аймар юм бэ. Битгий унаад үхчихээрэй гэсэн мориноосоо. Тийм, араас нөө 10 кг өгөхгүй гонжроод байваа. Би угаасаа бад штэ нэгт Түүхээ штэ. зогсож юм чи яг. А, явахгүй үлээгээ түвшин жаргал үлээж. Түвшин жаргалгүй. Хоцороо. Дандаа хоцорно. Тийм. Тэгээ хүүхдүүдэд цуглуулж байгаа гэсэн шүү. Йоо. За, яага хоцров, юу болов яг? Ариукагийн. Ариука. Бид хоёр 8 болоогүй. Хамгийн эрт бүр 7-гийн маань 7 өнгөрөг манай цуглараад. Тэгээд ингээ Ариукагаас асуусан чинь би ингээ унтчих. Тэгээ Ариукаг хүлээж за сайн гарчлаа. За, өөрөө юу болов? Яа яаж Би арай усан дараа тэгээ нэг усан унтахгүй явчих гэсэн чинь унтчихлаа. За, бид хэд явах чи явцгаая. За, бид хэд ирэх ёстой газараа ирсэн байна. Өнгө нь аймар гоё юм. Намрын өнгө бүр үнэхээр гоё юм. Тэгэл байж байна да. Ваа, гоё газар. Ингээд манай ангийнхан бөөндөө ерхэн тоглоод хөрхөн байж гин. Одоо энэ голыг иймэрхүү машинаар л гарах юм шиг байна. Бид гэхдээ арай ачаан дээр нь бол суух байх л гэж найдаж байна. Гайгүй байхаа. Кемп рүүгээ очино, гэр лүүгээ орно, 12 цагаас шууд өдрийн хоолндоо орно. Өдрийн хоолндоо ороод шууд оройн аялалдаа гарна. Тайлбарлах юм тийм ээ. За, энэ цвэ байна. За. За, манайхаа унгаар. За, энийг би барьж. За, ингээ аяд эхэлсэн. Яг суц суц. Энэ суц. Ямар муухай амар юм. Тэгээ сэж гарах. Та харж чадлаа. Оо. Шалбаа руу. Яа, яа. Яа. Чи яах гээд байгаа юм бэ? Би тэр Унгаад Би хашгирахгүй. Чи морин дээр Морин дээр ингэж орилвол найзаа наа чи үргээ явчих шүү. Йоо. Би энээс барьдаг чи бариа чи энээс барьдаг. Энэ барьж байгааг би нарадаа. Йоо. Ва. Царайлаг юм аа. Эвгийн зарвал. Йоо. Энэ дүр төрхийг хараач дээ. Oh my god. Ваа. Даваа гарчдаг байжээ. Йоо. За, би энийг авлаа тэгвэл. Тий, нэг орон дээр тэгвэл хоёр хүн Ер нь би тэр. За, ингээд болох юу болоогүй. Намрын аялал анги ангиар яваад дараа нь бүлгэрэл явах. Тэрэлж. За. Сайн байцгаана уу? Намайг Намар гэдэг. Намайг Ихшилэн гэдэг. Ц. Исүү гэдэг. Булгаа байна. За, тэгээ бид хэд одоо гоё газар ирсэн байна. Тийм. Гоё юм аа, ангиараа яваад. Бид хэд хамт байна. Одоо ингээ подкаст явна. За, асуулт хариулт подкаст. За, юу ярьж байгаа вэ? Арико байна. Ордоггүй хөө. Тэгэхээр жоохон Аа. Хоол идэх чинь дээлээ өмссөн байна. Тийм байна. Тэгээ энэ ч бол аймар гоё юм. Аймар гоё хоол нүрч чинь би аймар өлсөж чинь. За, чи биш үү? Ангийнхаа аль нэг охинтой ингээд үерхэх гэсэн бол чи хэнтэй үерхэх байсан бэ? Зүгээр ил болж үл. Бусдаар яг тэгж. За, чи. За, баярлалаа. Ангийнхаа аль нэг охинтой нь үерхэх гэсэн бол хэнтэй үерхэх байсан бэ? Маргааштай үерхэнэ. За. Чимээг байгаарай. Чимээг байгаарай. Хэрвээ биш үү? Чи ангийнхаа аль нэг охинтой нь үерхэх гэсэн бол хэнтэй үерхэх байсан бэ? За, түшээтэй үерхэх чи юу? Чимээг байгаа чи чимээг. Үгүй энэ чинь хэдүүлж очоочтой болооч гэрээ. А, тийм үү? Аа, за, уучлаарай. Ваа, чимэн хоол идэж байна. Хоол идэж байна. Энэрлээ хэрэг. Гоё нөө. Гоё юм аа, гоё. Чам тэр байна. Гоё юм. Би гоё байна. Цэвэн галын нэг нэгээр нь иддэг. Айгаа мундаг хүүхэд. Гайхалтай. Аа, юу нэг л үг л гайхалтай. За, багш, ангийн аялал хэр байна? Гоё юм уу? Ямар байна? Гоё байна. Үнэхээр сайхан гоё өдөр байна. Гоё аялал. Уулзаж чаддаг хүмүүс, уулзаж чадахгүй хүмүүс манай сургаач. Хажуугаар охидууд шинүүд ангих, охидуудын ай, тэд морь дээр ойртох, Мэр унана. Дунд унж чаддаггүй нүд нь. Тэгэж хийчихгүй за, баярлалаа. Баярлалаа. Би бас бид нар чадахгүй те. Чадахгүй. Анх удаа гэхэд гоё байлаа. Харин тэ анх удаа гэхэд ер нь бол уначихлаа хөөрхөн. Тэгээд яа, энэ үс гэзэг хараач дээ, хэр унасан нь харагчаас дээ шууд. Миний гарыг хар. Харин гарнаас одоо ингээд нөгөө нэг цулбарных нь үнэр нь үнэртээд байлээ. Тэгээ ерөнхийдөө нэг юм сая буухдаа жоохон эвгүй бууз юм уу яасан. Ингээд яг буусан чинь ингээ өвдөгний нүдэр атгаад. Яа, миний хүмүүс ямар аймшиг юм болчих юм. Тэгээд тийм байна. Ингээд урд ингээд миний морь ингээд ганцаархнаа явж байсан. Урд явж байсан хэдэн бүгдээр татаад ингээд эргээд юу байсан чинь манай морь бүр аймар сонин. Тэр чигтээ яваад тэгээд нөгөө нэг цулбуураа наашаа ингээд эргүүлэх гээд ирэхгүй заяа, бүр аймар сонин. Би бүр яг ингээд уйлчих гээд аймар хэцүү. Тэгээд тийш тэгж байгаад нэг юм яг миний явж байсан зам зүв болоод хөөрхөн амьтан яг гэрээ харчаал гэрлүүгээ л яриад байсан юм шиг байгаа. Тэгээд ингээд бусад хүмүүсийг чүү гэхээр миний морь хамтдаа явуулсан заяа. Тэнгүүт намайг чүү гэхээр миний морь явахгүй байсан заа, аймар муухай. За. За, сая яалаа хэлээрэй. Сая морь унасан. Миний өмд шахаа болсон, гутал шахаа болсон. Миний дээд хуруу. Хаяа жолооны ажиллахгүй тэгээд тэр жоохон. Би бол давхисан шүү, guys. Вэни. Hello everyone. Hi. Монголоо. Уушигийн чингүнэ влог тавтаа морилцгоо. Дараагийн сцен рүү явцгаая. Тосоогоор яаж Яг аль дээр дарах. Энэ аль дээр дарах юм бэ? Дараагийн сценийг ингэж орж ирж мэрэж шүү дээ. За, сайн байцгаана уу? Орж ирж шиг. Дандаа оны шүү. Яа. Агаад юм шиг тэр хоёр чинь. Тэр Тэр ирнэ шүү дээ. Одоо автобус нь орно юм даа. Одоо юу? Яа! Ухраач тэргээ. А наад гараад гар. Гараад гар. Чи өөр ухаа. Чи яах ч орж Үу. Тэр. Мото бүр аймар гоё байлаа. Гэхдээ ганц юм нь нөгөө нэг араа нь ингээд хоёр тийшээгээ ингэж жолоодохдоо аймар хатуу юм байлээ. Тэгээ тэрийг би даахгүйсэн чинь тэгээ сүүлд уушиг хараа арааг нь юу яагаад тэгээ би зүгээр нөгөө нэг дардгийг дараад ярьсан. Тэгээ шавхаан дундуур яг аймар шавхаан дундуур би хазаа бүр аймар чанга дараад гэсэн чинь шавхаагаар бүр аймар үсрээ. Тэгээ гар мар бүхэлдээ ингээд шавхаа үсрээ цаваарсан. Тэгээ сая одоо цэвэрлжээд одоо гарч ирлээ. Тэгээ бас ойлгохгүй шүү. Хэдүүлээ нэг хэдэн шавар болов. Тэр нэг гоё автобус. Саяны морьдын зураг гоё гарсан уу? Би өрдөөс өөр айл майлаар ороогүй юм шиг. Энэ юу бахан авчив guys? Харин сайхан биш түр. Танайх орон дээр хэдэн унтж байгаа бол нэг орон дээр? Хоёр. Яг. За, одоо хэдүүлээ үргэлжлүүлээд асуулт юм. За, хэрвээ штэ ангийнхныхаа нэгэнтэй нэг охинтой нь гэрлэх гэвэл чи хэнтэй гэрлэх үү? Ангийнхнаасаа. За, Оюу. Оюу. За, ангийнхнаа нэг охинтой гэрлэ гэвэл чи хэнтэй гэрлэх вэ? Ангийнхнаасаа ганцхан. За, Хонгороотой гэрлэчихье. За, баярлалаа. Чи штэ ангийнхныхаа нэг охинтой нь гэрлэх гэвэл хэнтэй гэрлэх вэ? Есү найзтайгаа гэрлэе. За. Төвшөө маань харах чинь. Пү пү. Үй үй за. Ойдлоо гарыг л тавьд юм уу? Би харуулж үзэж байгаа юм. Тогтоож байгаа. Аймар салгалаа тооц. Оо гоё. Анда ингэж бариад ингээд Аа, гоё татал. Одоо зүгээр арын хуруугаа тавь. Аа, гоё л байна шүү. Чи баруун тийш хийгээгүй юм уу? Үй. Багштай уу? Хэн түрүүлж идэх нь ер нь ямар амаа байна? Яа, багш юу хийгээд байгаа юм уу? Өөр шүү, бүгд байх хэрэгтэй шүү. Яа. За бид цааш идэх гоё юм. Байгаль нөө. Минийх шүү. Янзын гитар дээр хэдэн гай тоглосон. Хоолоо идэнэ. Энэ хэд морь унчаад ирсэн дахиад. Одоо хоолоо идэх чинь. Чи дарах уу? Энэ хоёр орны голоор байгаа шүү заа яа. Цэвэр болтой. За хоол ямар байна? Аха гоё юм. Хоол ямар байна? Хоол ямар байна өө? Эхлэж ингээ андаа эрсүүл ингээд гоё идээд гоё юм аа. За хоол ямар байна? Махуухгүй 10-аас 6. Аа. Хоол ямар байна? Мах л алгатай. Мах нь их зөндөө байгаа. Яг гоё зүгээр. Хоол ямар байна? Хоол аймар халуун дээр мэдчихлээ өлссөн доо. Шууд халуун юм. Амсаагүй лээ. Ядраад байна уу? Би Бичлэг хий. Аа гэж залраад. Яа, ээж өөр юм чанаа. Аа. За одоо ингээд галаа түлж байна. Зүгээр ээжсэн. Чи мөхөө? Мөхөө. За бичлэг хийлээ чи. Хийлээ чи хийж байна. Өсгөө. Юу яримаар байна? Сайн уу? Сайн уу, чи маш царайлаг байна. Уг нь царайлаг залуу. За өсгөөч бас царайлаг залуу да. Аа. Энэ мэдрэл минь юу ярьсан ингэ? Йоо, та хоёр ямар адилхан юм бэ? За баярлалаа. Хүслийн лаг лаг өө ёо өө ээ. Цаашаа яга алхахтаа аль өгч надаа. Одоо ингэ цаашаа алхах зүгээр цаашаа хараад алхах, цаашаа хараад алхах. Би тэд юу? YouTube дээр хэдэн дагагчтай болсон бэ? За одоо 9000 болохын төлөө. Ерөө 9000 сая болохын төлөө. Жижигхэн сэтгэх 90 сая. Аяа. За 9 тэрбум байгаа. Сайн уу? За баярлалаа. Унт туулна гэж. За интернет явахад нааш яриарай. Аль нь ялж гин? Дараа нь дуу болоо. Тэгээд дуусна шүү. За, бүгдээрээ сайхан амарцгаарай. Бараг төлөөлөл. Надаа нэг Бэлэм аа. Энийг хуглаад авчаач тээ. Энэ нэг юм шорол баа Хүлээгээч үеэж аймар түлээд байна. Миний нэг. Яа. Glow up хийсэн хэн бэ энэ жил? Хинээс асууж байгаа. Мөнхөө шүү дээ, мөнхөө гэсэн шүү дээ. Байж зүгээр сонгож илээ. За ба. За ба. Glow up. Аа, оюун юм уу? Аа. Манай асуух маань хэлэх юм уу те тэр хүний. Хамгийн эмо. Манай ингэдэг эмо байд юм. Мөнхүү шим байна. Оо, юу? Хамгийн царайтай юм бэ гэж. Юм бэ гинэ. Яа. Угаасаа муу шүү дээ залуучуудаа. Та нар намайг андуурах шүү гэнэ. Зугаа чи хурлаач тий. Юм орж ирэхгүй шүү дээ өгшөн. Царайлаг хүн хүлдээ өд гэсэн үнэн юм шиг. Төгсөө гинэ. Чамайг хамгийн нөхөрсөн гинэ. За хай блог. Гэгээ өглөөний мэнд guys. Тэгээд бидэд одоо цайндаа явах гээд энэ нүүр амаа будацгаагаад байж гин. Биш шөнө аймар хүйтэн байсан. Даарсан. Уг нь ингээ хувцастай унтсан ч гэсэндээ даарсан. Тэгээ өглөө манай 9 гал түлж өгсөн те. Тий би өглөө 6 цагт босч гал түлсэн. Аймшигтай чин сэтгэлтэй хүн байгаа цаа. Одоо бид өглөөнийхөө цайндаа гарах гэж байна. Гарах чинь ч гарч байна. Ондосон монгонуудаа өглөөний мэнд. Одоо та нар гадаахыг харуулъя. Гадуур аймар гоё юм. Нартай. Йоо, навч мэвч. Газар унтсан байгаа навч маш бүр аймар гоё. Өчигдөр хэд гэж унтлаа хэдүүлээ? Бид нар 2 3 үйл унтсан. Тий. Морь унаад аймар ядарсан тий. Тий, одоо би тэр аймар буларсан байна уу? Жоох өвчтөр харин тийм ямарсан. Одоо яг үлбэрч өгөх гэж байгаа тул хоол руугаа явж байна. Өчигдөр бүр олигтой мах идэх уцааж. Өглөө залхуураад нүрээ бараг будаагүй. Би зүгээр сормуусаа будаал. Би будсан ч гэсэн миний будаг аймар халтаагдсан. Миний сүүдэр аймар халтаралцсан тийм. Уг нь аймар хөөрхөн байгаа байхгүй тий мэдэхгүй. Өөртөө л ингэж байгаа байхгүй юу ч. Өчигдөр уг нь унтахгүй гэл баахан юм яриад л байсан. Тэгээд унтцан нойр аймар хүрээд байсан. Тэгээ жоохон нөгөө нэг морь зөр унаа мото өдр унтсан болохоор ядарсан байж магадгүй. Нэг тийм байна даа. Тэгээ цэнд орчоод оруулъя. Амтлан байна. Энэ гэхдээ <clears throat> хатаасан сонгонтой цайтай. Тэг бүүнөрөө ээлжилж авчин. Одоо л аймар гоё нөө. Гэхдээ өчигдрийг бодвол жоохон хүйтэн л байна л даа. Гэхдээ гоё. Өчигдөр бүр нар гараад аймар гоё. Cheers. Дахиад цайгаа уух явж байна. Өө бүр. Энийг нээд юм уу? Энд яагаад ийм дундаар гараад байна? Дундаар Нээд юм уу? Йоо бүкс. Манай сандыг болсон юм уу? За бид цайгаа уугаад зураг даруулчихаад явж байна тарих чи. Тэгээд ачаагаа аваад одоо тэнчнээс нөгөө нэг бидний суусан ачаатай маш ирж байгаа. Фургон билүү. Тэгээд тэрэн дээр одоо буцаа суuna. Тэгээд одоо хүмүүс авчирч байгаа. Бид хэд эргээд тийм л. Миний цүнх бүр ингээ бөмбөг шиг бөөрөнхий болсон. She said take your time, what's the rush? I said baby I'm a dog, I'm a mutt. She said take your time, what's the rush? I said baby I'm a dog, I'm a mutt. I'm a dog. Тэгэхээр горыг Jennifer К. Дээр. Like, subscribe дараарай, comment бичээрэй. Баярлалаа. Йоо. Хамгийн эхний дараа нь аялах ч юм уу үгүй ч юм уу бас мэдэхгүй л дээ. Өнөөдөр яах гэж явж байгаа вэ? Хэлчих юм уу? Зэрэг хэлэх үү? 1 2 3. Оо. Энэ зүгээр кофе шүү. Кофе на. Энэ 0 мянган төгрөг гэсэн. Юу мянган төгрөг гэсэн? 0 дарахад мянган төгрөг гэсэн арай юу? 0 дарахад мянган төгрөг, what the fuck. Тэгтээ угаахгүй гэсэн юм биш. За, уушгаа. За дараагийн дахиад байгаа шүү. Найзтайгаа гэрлээ. Гайд уу? Тэнэгтэй юу юм. Энэ охин юм уу те? Аймар хөөрхөн охин байгаа цаа. Маш хөөрхөн охины влогд орлоо. Ямар юм аа? Эхэлсэн юм уу? Би хаана байгаа юм бэ? Концерт дээр концерт дээр яа. Ла хэлээ.